Над шиг гадаад байдаг монголчууд гэр бүл найз нөхдөө санан өдөржин ээм орох тохиолдол гардаг. Гэхдээ Lime application хэрэглэснээс хойш би өдөржин ээм орохо болсон. Lime application суулгаснараа та утсан дээрээ монгол дугаартай болж дэлхийн хаанаас ч хамаагүй интернетэд байвал Монголын бүх үүрэн холбооны сүлжээнүүд рүү утсаар ярьж, мессеж бичиж, видео кол хийх боломжтой болж байгаа. Тэгээ зарим гадаад үүдэг монголчуудын ээж аав өвөө эмээнэр ч юм уу те ухаалаг утас хэрэглэдэг хүмүүс байна. Эсвэл хөдөө лагер дээр байдаг хүмүүс сүлжээ муутай газар байна те. Эсвэл зүгээр л байнгын юу гэдэг интернет дээр онлайн байдаг хүмүүс байдаг. Тэгээ тийм гэр бүлтэй хүмүүс бол гадаадаас холбогдоход асуудалгүй болж байгаа. Тэгээ дараагийн нэг том давуу тал нь юу вэ гэхээр гадаадаас ямар нэгэн сайт юм уу аппликейшн дээр бүртгүүлэхээр заавал монгол дугаараас одоо баталгаажуулалт хийх шаардлагатай болчдөг. Одоо чинь сүүлийн үед coin crypto-тэй холбоотой те coin hub цэгийн трейд цэгийн юу гэдэг нь те эдгээр ингээд заавал монгол дугаараар баталгаажуулалт хийх шаардлагатай. Эсвэл банкнуудын бүртгэл байна те одоо банк онлайнаар данс нэхэд ч юм уу те заавал монгол дугаараар баталгаажуулалт хийдэг. Эсвэл юу гэдэг нь зарим хүмүүс монгол руу залгаад миний оорыг сунгаад миний юу лук тв сунгаад гэхэл одоо зүгээр тэгш шаардлага байхгүй болж байгаа. Хоч юм бол би чинь яадаг байсан гэхээр нэг сайт бүртгүүлэн те тэгэл монгол руу ихчрүүгээ залгаад одоо нэг тийм юугаас мессеж ирэх хэвээр гэл тэг цагийн зөрөөтэй аюу ядаргаа одоо л тэр бүх асуудлууд лайми ачаар байхгүй болж байгаа. Тэгээ дахиад нэг дажгүй зүйл нь юу вэ гэхээр та багц аваад бүр хязгааргүй ярих боломжтой болчихж байгаа. Тэг хамгийн дажгүй юм нь юу вэ гэхээр хэрвээ та одоо бүртгүүлэх юм бол хямдралтай дээрэс нь оори үзэх эрхтэй бүр тэр багцнууд нь даралдж байгаа. Жишээ нь 1 сарын багц авах юм бол та 1 сарын оори үзэх эрх, 6 сарын багц авах юм бол танд 2 сар оори үзэх эрх, 1 жилийн багц авах юм бол танд 3 сарын оори үзэх эрх дагална. Яг миний хувьд бол 1 сараар багц авснаас энэ 6 сарын эсвэл 1 жилээр нь авчвал илүү бүр хямдхан тусч байгаа. Жишээ нь 6 сарын эрхийг 120 мянган төгрөгөөр хямдарсан үнээр 120 мянган төгрөгөөр авахаар сарын 20 мянган төгрөгийг төлж ийн гэсэн. Үүндэ хязгааргүй ярина. Дээрээс нь оорыгоо үзчихнэ. За тэгээ энэ хүү урамшуул 22 оны 1 сарын 14 хүртэл үргэлжлэх юм байлээ. За тэгээ шинжлэр бөөнөрөө гэрийнхэн найс нөхцрүүгээ залгаад мармар хийгээл сайхан оорыгоороо монгол контентоо үзээд тэгээ сайхан эм орох шаардлага боллоо. За тэгээ та бүхэн description хэсэгт байгаа линк дээр шууд дараад Lime application-ыг татаад авч хэрэглээрэй. За тэгээ бичлэр үгээ орцгоо. Тэгэхээр гай сүүлийн үед бол ер нь сүүлийн хэд хоног гэх юм уу да тий. Сүүлүүд бол нилээ халуухан өдөр байсны та нар бол надаар хэлэлцэхгүй мэдчихэж байгаа. Тэг шинэ цуврал гаргаад тэр цуврал маань нилээ олон хүнд хүрч дууссан. Би яг та нар дунд цувралыг үргэлжлүүлээч гэсэн бас хүмүүс байсан. Тэгээд ер нь үргэлжлүүлэхээр байсан. Гэтэ миний хувьд бол юу гэж ажиглах вэ? Одоо ингээд ямар нэгэн зүйл хэмжээнээсээ хитрхээрээ жоохон утгаа үнцгийг нь алддаг. Тэгээд тэр утгаараач тэр дөрөвдүгээр бүлэг дээр яг ингээд дүгнээ төгсгсөн чигээрээ би бол ингээд төгсгөн. Яг л учиргүй нэг жинтэй баруун гарын тойроо цохилт орж ирэхгүй л бол ер нь бол би ерхэд ингээд хайж байгаа. Тэгээд зарим зүйлсийг зарим эсвэл хүмүүсийг өөрчлөхөд юурын маш хэцүү байдаг л да. Хичнээн өөрчлөх шаардлагатай ч гэсэн зарим хүмүүс бол өөрчлөгддөггүй. Тэгээд ерөнхийдөө тийм учраас би бол өөрийнхөө хийх зүйлээ хийлсэн. Ойлгуулах зүйлээ ойлгуулсан. Тэгээд хүмүүст миний гол хэлэх гээд байгаа санаа бол их сайн хүрсэн байлээ. Тэгээд би бас айгүй баяртай байгаа. Тэгээд нэг зүйлийг яг хэлэх хэрэгтэй ах. Энэ суваг бол драма channel биш. Хүмүүстэй ингэж мэтгэлцдэг гэдэг ч юм уу те. Эсвэл тийм яг тэр чиглэлийн олон үндсэн суваг биш. Сүүлийн үед л жоохон тийм хүм маягтай болчих гээд байсан. За нэгдүгээрт тийм байгаа. А хоёрдугаарт юу гэхээр энэ сувг крипто сувг биш. Крипто эсвэл finance санхүүгийн тийм сувг бол биш. Тэгээд энэ сувг ерөөхдөө ямар чиглэлтэй юм бэ? Түшхий гэх юм бол ерөөхдөө л интернет дээр сонирх чин гачирхалтай зүйлсийг танилцуулдаг. Тэгээд ямар нэгэн тренд болж байгаа сэдвүүдэр зүгээр би өөрийнхөө санал бодлоо та бүхэнтэй хуваалцдаг. Тэгээд ерөөхдөө баг хийдгүү чиглэл гэж байхгүй. Техник технологи бол чухал хэсэг сүлүүд гарч байгаа. Техник технологид юу вэ? Сайн жишээ нь метаверсийн талаар танилцуулсан тийм ингээд NFT дээр яалч хүнөө крипто руу ч гэсэн ингээд бас ингээд хайлт мэлт орно. Ерөөхдөө л техник технологи хайшаа явж гээ, ирээдүй хайшаа явж гээ. Бид нар яаж ирээдүй илүү ингээд бодтоор гоё өөрчилж харах уу тий? За тэгээ дараагийн хэсгүүд нь гэвэл аимшигын бичлэг байна. Аимшигын эвгүй түүхүүд байна. Босон явдлууд байна. Сурамжтай түүхүүд байна. Ер нь бол хийдгүй юм байхгүй тий. Тоглоом тоглоно, гейминг хийн. Ер нь бол яг тийм юм гэсэн байхгүй байгаа шүү гайс. Тэгээ ягаад энэ талаар ярьж байгаа вэ гэхээр сүулт орж ирсэн хүмүүс те юу гэдэг нь төшөч хөөргөн бичлэг нь бас үзээд яваад тахаар хүүхд юм шүү гэж бодож байгаа хүмүүс бол хүүхд гинэ бас өөрөө. Тэгээд тийм хүмүүс яг хөө ингэдэг сүлийн үеийн бичлэгээр бас ингэ сувгийг дүгнээд бас ирээдүйд тийм бичлэг орох байх гэдэг
бас хүлээцтэй байж магадгүй. Тэгээ ерхдөө ингэж чиглэлээ хилж байгаа шалтгаан гэвэл ерхдөө нэг ийм хүч чиглэлтэй шүү. Сүүлүүд миний суу зүгээр л тухайн үеийн нөхцөлд байдлаас болоод ингэ нилэн жоох ингэ тэр чиглэл рүү явцсан. Тэгэхээр бол яг чиглэл үндсэн чиглэл бол энэ биш шүү guys. За сүүлүүд хэдүүлэнгийн хүмүүстэй хэрэлдэж яах вэ? Нилээ гой гой зүйлс болсон техник технологи тал дээр. Тэгээ ерхдөө дэлхийд даяар робот гэдэг зүйл бол цөөлөн үед нэлээ хурцтай техник технологийнхаа хөгжлөөд байгаа. Нэлээ хурцтай хөгжиж байгааг бол бид нар мэдж байгаа. Тэгээ ер нь юуд яг ингэ дайжгүй робот гаргая гэдэг үйлдвэрлэх гэсэн санаан дээр яг хамгийн том челленжийн нэг нь юу вэ гэхээр гаднах төрх байгаа. Гаднах төрх төрх дотроо яг энэ хүний одоо бидний энэ сэтгэл хөдлөл байгаа шүү дээ. Одоо инээж байгаа, ууралж байгаа, янз бүрийн болж байгаа. Энэ сэтгэл хөдлөлийг роботын нүүрнэр одоо тавих айгүй баг хамгийн хэцүү зүйлсийн нэг гэж хэлж бол болохоор байдаг. Тэгээс сүулт юу болсон бэ гэхээр шүү дээ. Саяхан хэд хоногийн өмнө Америка гэдэг Английн компани нэг маш дэвшилттэй одоо роботн дээр хүний нүүрний эсвэл хөдлөлийг суулгах чадхаар нэг технологи дэлхийд даяар танилцуулсан. Тэгээд энэ танилцуулга бол нэлээд том шоуны дэгдээсэн. Тэгээд би яг хийсэн зүйлс нь харчаад за. Ер нь аргагүй мэн да гэж бодсон. Тэгээд хэдүүлээ одоо хамтдаа бүүнээр харцгаа. I'm standing next to two amicas. They're our latest generation. За энэ Вилж гэсэн гээд ерөнхийдөө зөвхөн бүтээгч нь байгаа. Тэгээ гол миний ярьсан бүтээгдэхүүн нь бол энэ хоёр талд нь зогсож байна. Та нар харж байгаа нүүрнийх нь сэтгэл хөдлөл нүүрнийх нь ер нь хөдөлгөөний хараад байгаа. Айгүй маш бодтой, маш сайн хийсэн бэлээ. Humanoid robot designed for human robot interaction. So the reason for making a robot that looks like a person is to interact with people. So face нүүрний хөдөлгөөний харж байгаа. Энэ нүүрний хөдөлгөөний сэтгэл хөдлөлийг гаргаж байгаа энэ хөдөлгөөний хийхт бол маш хэцүү яг робот дээр суулгахын тулд human face is a very high bandwidth communication. Нүдийн хараарай, нүд, ам, дух. And that's why we built these expressive robots. A lot of people working on AI interaction, all kinds of new apps that are using vision systems, segmentation, face recognition, speech recognition, voice synthesis, but what you don't... Йоу, энэ бол бараг гайвуу мейкап хийчих гээд ер нь яллахад хэцүү болж байгаа юм биш үү? See is the hardware to run all that software on. So what we're trying to provide is a platform for AI. It's really been sort of 15 years in gestation. It's got a very different look on the outside, so we've gone for something. We've tried to be gender neutral, race neutral. We're just trying to make something that has the basic human character. 15 жил ажиллаж байгаа гэж байна. Тэгээ яалч үн бол мэдээж удаан хөдөлмөр баг. Тэгээ гол нь нөгөө эргэтэй эмхтэй одоо гүйсэн дээр яг нөгөө natural буюу яг хүйсэн дээр яг одоо тэр дундыг барих гэж хичээж ажилласан гэж байна. Тэр нь одоо юу их сутгахтай юм бол харахад яг эргэтэй биш, яг эмхтэй биш, яг тэр дундын царайг нь гаргах гэж гаргаж ирэх гэж хичээсэн гэсэн үг гэж ойлголоо. Characteristics expression without putting anything else on top of that. So hence the gray faces. And a lot of communication is not verbal, so it's not all about speech, it's about expression, it's about gestures. A simple move like that can mean, you know, 1,000 words. The robot doesn't have to say anything. So the last thing we want to... Энэ аюу чухал юм ярьлаа. Энэ л хоороо юу гэхээр одоо бид нар ингээд роботууд гэхээр ямар нэг юм хилжиж яг нөгөө үгээр хилжиж ингээд хоорондоо ойлголцож яг амьдралд ингэж юу гэдэг нь те яг хүмүүст тус болдог яг тэгэж ашигладаг байсан бол одоо сэтгэл хөдлөлийг яг ингэж ашигласнараа яг хүн робот хоёрын голын харилцаанд бүр ингэж дахиад нэг бүр ингэж сонголт нэмэгдчихлээ гэсүү. Баярлж байгаа робот бол би маш их баяртай байна гэж хэлэх орон зүгээр л инээхэд л энэ бол үг хэлэх шаардлага байхгүй тийм үү. Яг тэр утгаараа бас их том нээлт болсон гэж ярьж байна. It's a mic was a robot that says please repeat the question, you know, so it's about trying to do natural human interaction. So imagine there's been a lot of talk about metaverses recently. Imagine taking your metaverse character out into the real world. You need some embodiment for that. За энд их маш чухал юм ярьсан. За хэдүүлээ сүүд metaverse-ийн талаар бол бичлэг үүссэн. Үзэж амжаагүй хүмүүсээ бол үүсчих гээд юу нь бол гимгүү. Metaverse бол ерөнхийдөө маш том Facebook компани те Meta маш том
дараагийн нээлтэнд бол маш их хөрөнгө оруулсан. Тэгээд тэр зүйл дээр яаж энэ холбогдох вэ гэхээр одоо metaverse дээр бид чинь өөрсдөө гэсэн тийм нэг дүр төрхтэй байгаа шүү дээ. Хүссэн хүн хүссэн дүр төрхөө ашиглаж metaverse-ийн тэр ертөнцийн дээр оршин тогтнох боломжтой бол тэгээ үүний яаж ашиглах вэ гэхээр одоо тэр metaverse дээрх өөрийнхөө дүрийг яг бодит амьдрал дээр ингэж робот гаргаж иш болохоор байгаа гэж айгүй сонирхолтой бүр айгүй сонирхолтой зүйл ярьж байна. Тэгээд цааш цааштай ч гэсэн ерөөдөө metaverse дээр болж байгаа том нээлтүүдийн талаар хэлүүлээ ярилцсан. Ерөөдөө л зүгээр миний бодлоор metaverse бол энэ social media-гийн сүүлийн хэдэн жил гарч ирсэн энэ social media-ийн дараагийн одоо generation гэж би хувьдаа харж байгаа. За тэр талаар бол угаасаа хэлүүлээ ярилцах бах. Тэгээд цаашаа явцгаая. So you wanted to take your virtual self to a meeting in New York, Hawaii, Hong Kong. Send a robot. The cost is really variable on what the capabilities are, but it's north of 100,000. Pooh, you know, 100,000 UK, and. Үнэтэй болох байхаа. 100,000 pound гэчихв сая. Ер нь бол тэр хавцаалт болох байх. Ер нь бол энэ бол маш үнэтэй болно. Тэгээд робот яг үйлдвэрлэгдэж ашиглагдаж эхлээд нэг хэдэн жилийн дараа нилээ олон жил нэрлэх үн нь багасч эхлэх байхаа. Ер нь бол үн нь бол нилээ өндөр болно. Тэр бол ойлгомжтой. Yeah, it's really about what do you need your robot to do. Йоо. Хараад тахлаар нөө их юуны iRobot гэдэг кино байдаг. Та нарын зарим нь үзчихсэн бах. Миний баг роботын хувьд хамгийн анхны амар том сэтгэл үлдээжсэн кино Will Smith-ийн тоглосон. We designed them to be trusted with our homes. With our way of life. With our world. Тэгээ тэрэн дэх робот айгүй адилхан харагдж байгаа. Тэрний робот ч юм бол энэ шүү дээ. Толгой нь бол яг адилхан. Толгой мөрөм зүүр хэсэг нь бол ер нь бол айгүй ойрлцоо. За тэр энэ бол юу гэдэг нь робот хүнтэй нэг алхам ойрцсон сүлүүийн ганц мэдээ биш. Би дахиад нэг нэлээ бүр сонирхолтой мэдээ харсан. Энэ мэдээг бол news.cg-мээс харсан. 12 сарын 1-нд постлогдсон мэдээ. Тэр л гороо юу ихлэр нь штэ. Дэлхийн анхны үржих чадвартай робот бий болсон байгаа. За цаад бол чинь үржиж эхэлж байна. Oh my god. За тэгээ хэдүүлэн уншицгаая. За дэлхийн анхны үржих чадвартай робот гинэ. За Америкны цусын эрдэмтэд анхны амьд робот Xenobot дахин төлжин үржих чадвартайг зарлаа. Harvard, Vermont, Tufts-ийн их сургуулийн эрдэмтэд дус роботыг Африкийн хумст мэлхийн арьс зүрхний ис ашиглан бүтээсэн ба дус робот хөдөлж өөрийгөө эдгэж чаддаг болохыг мэдэгдэж 2020 онд нээлт хийгээд байсан юм аа гэж энэ. Тэгээд тэр тэдгээр эрдэмтэд бяцхан робот бөмбөлгүүд өөртөө хуулбарлан үржих чадвартай тогтоолоо гэж шүү. Дуршилтын бичил биетүүд сэлж өөр хоорондоо нийлэн бяцхан ксенобат буюу хүүхэд болох чадвартай ажээ гэж байна. Дус хүүхэд робот хідэн өдрийн дараа анхны хөлбөр шиг болж хөдөлгөөн ордог байна гэж шүү. Мэлхийнүүд өөрсдийн ашигладаг нөхөн үрчхүүн аргатай байдаа. Гэхдээ үр хөврөлийн эсийг бусад хэсгээс чөлөөлж тэдэнд шинэ орчинд хэрхэн орохыг ойлгох боломж олгох үед тэд үржих шинэ аргыг дахин олдог гэж эрдэмтэд мэдээлвэ гэж байна. Мэлхийн үржих яг тэр аргатай л их холбогдож энэ хүү роботууд дахин өөр шиг одоо шинэ роботыг бий болгож байгаа юм байна. Компьютерийн шинжлэх ухааны профессор Josh Bongard ихэнх хүмүүс роботыг метал, керамик эдлэр хийсэн гэж боддог. Роботыг юугаар бүтээсэн чухал биш. Түүний бие дан ажилтгт л гол зорилго оршно гэж хэлжээ. Нэрээ тийм байна. Яг ингээд бид нар робот гэж тоор заавал төмөр метал байх ёстой юм шиг боддог. Тэгээ яагаад зүгээр тэр ялхад аюу хэцүү болж байгаа юм шүү дээ. Яг юу робот гэх юм. Тэгэхээр тодорхойлт нь яаж явж зүгээр л хүний бүтээсэн одоо түүний ярьжтэй бие дан ажиллах чадвартай биетийг робот хиймэн те яг бүр тодорхойлолт ороод за хэдүүлээ бичлэгийг нь харъя. You are looking at the world's first living robots. That's right. These micro machines are in fact brand new programmable life forms that researchers believe could help clean microplastics from our oceans,
or even repair organs inside our bodies. Бүтээч гол зорилго нь юу вэ гэхээр далай доторх хөртлийг одоо энэ жижигэн жижигэн роботуудаар цэвэрлүүлэх зорилготой юм байна. Тэгээс хүний биеийн дотор орж хүний бие доторх одоо гаргаж авах боломжгүй зүйлсийг одоо энэ хүү роботуудаар түүлгээд гаргаж явах. Технологи гэж ярьж байна. Should we expect to see them whizzing through our bloodstreams anytime soon? Measuring less than a millimeter wide, these xenobots, as they're formally known, were created by researchers from the University of Vermont and Tufts University. Using stem cells harvested from the embryos of the African clawed frog and a sophisticated computer algorithm, they generated a blueprint design that allowed the team to then build a new form of life that has never existed before. Stem cells were first... Тэгэл бараг үржих чадвартай гэдэг чинь бараг шин төрөл зүйлцгээд байгаа юм биш үү? Яг робот гэж хэлэх үү? Бараг шин төрөл зүйл юм биш үү? Яг хүн бүтээсэн гэдэг утгаараа л робот болохоос ер нь л хүний бүтээсэн төрөл зүйл гэж болохоор байгаа байхгүй юу? Өөртөө үржидэг. Differentiated into skin and heart cells. The skin cells were chosen for their capability to bond together to form the passive architecture of the xenobot, while heart cells were selected for their ability to contract and relax, with the goal of manufacturing a type of tiny engine that would propel the xenobots. After observing the natural dynamics between the skin and heart cells, the data was fed into an evolutionary algorithm run on a supercomputer. Based on this data, the algorithm was able to generate millions of different cell configurations to test for a desired outcome. Тэгэл хөдөлгөөнийг нь програмчлал, алгоритм оруулаад юу хийх ёстой вэ гэж бас оруулаад тэгэл цоо шин төрөл зүйл бараг гаргаж болохоор байгаа хгүй. Энэ бол зүгээр юм жижигхан гэдэг утгаараа хүмүүс них яахгүй байж магадгүй. Ямар нэгэн зүйл жижигхан биетэрэ болж байгаа юм түүнийг томруулах мэдээж боломжтой. Тэгээд энэ бол тэр утгаараа ер нь нилээн сүл үе нилээн том мэдээ гэж бодож байна. Тэгээд та нар зүгээр боддоо. Одоо ингээд саяын яг хүнтэй ижилхэн робот таарсан тийм. Одоо энэ хүнтэй ижилхэн роботууд, хэмжээний роботууд хоорондоо үржиж эхлэх юм бол энэ бол яг л хүн л гэсэн үг байна. Ер нь бол хүний зохиосон хүн гэж хэлж болохоор байгаа байхгүй баг. And the test for survival. Only the fittest configurations advance to the next stage, where their designs were then crafted into better digital models. After about 100 test runs, only the very best configurations were left. Thanks to the power of their evolutionary algorithm, the team finally had a winning blueprint for their new life form. Бас зарим нь ингээд юу гэдэг нь үүсэх явцдаа устаад байсан юм байна. Тэгээд дуршлаар одоо энэ хүмүүс яг аль ямар хэлбэртэй одоо энэ is robot истэй бичил бит нь илүү одоо цаашаа амьд үлдэх магадaltaй юм бэ гэдгийг харж агаад тэр туршлаар ажиглаж агаад тэгээд иймэрхүү загварууд гаргаж авсан гэж юм. All they had to do now was create them and when cut open the xenobots healed themselves. Woah woah. Зүсэд онгоохоор өөртөө нөхөн одоо эдгээд гэж юм. Яг нөхөн хүний арьс зүсгэдгээр одоо буцаад ингээд хит хооны дараа ингээд нөхөдөө эдгэдэг шиг. Understanding exactly how cells do this is ultimately the goal behind this research. ETS яаж ажилтгийг бол бүрэн гүйцэд тайлаагүй байгаа. Тэгээд яванда трийг тайлаад энэ дээр хэрвээ энэ гарч байгаа роботууд дээр тэр ажиллах зарчмын хэрвээ ашиглах юм бол бүр уулмал энэ гой цаашаа ингээд нарисах боломжтой. Ягаад одоо хүний эсийг бүрэн гүйцэд судлаагүй вэ гэхлээр одоо энэ байна. Хүний эсийн зураг байна. Та их харж байгаа. Хүний эсийн зургийг бид ингээд ойрхоноос харах юм бол баг дахиад нэг юм дэлхий байгаа юм шиг цай. Баг дахиад нэг юм ертөнц байгаа юм шиг харагдаж байгаа та нар харж байгаа. Тэгээд та нар зүгээр боддоо энэ одоо зурган дээр байгаа эс шиг бүр хідэн сая сая тэрбум тэрбум мэдгүй тоологч баршгүй эс биднэрт ингэж нийлээд бид нар ингэж оошин тохинж байгаа тийм үү. Тэгж бодохоор мэдээж бол энэ бол амар сонирхолтой. And these little xenobots are just the first step in figuring out how to control anatomy on demand. I mean, just imagine all the applications of this type of research. If scaled up, xenobots could be used for regenerative medicine like repairing organs or growing body parts for transplant from the ground up. Эрхтэн нөхөн төлжүүлэх эсвэл юу гэдэг нь те ямар нэг ослоорч юм уу те ямар нэг эрхтний алдсан хүмүүст буцаж одоо туслах
тэр юунэр бол энэ технологи аюу гай ашиглаж болно гэж байна. A world full of custom planet saving xenobots sounds really cool. But you may have already asked yourself about the ethical implications for creating a totally new form of life. Сайн бол айгүй чухал үнцэг хөндлөө. Одоо ингээд бид нар ингээд амьдрах чадвартай их сүсгэлээ, робот их сүсгэлээ гэдээ яриад байдаг. Тэгээд эн чинь өөрө тодорхой хэмжээний нэг амьд зүйл болж байгаа хгүй. Өөр ин гэсэн амьтэй зүйл болж байгаа хгүй. Зүгээр онлайн хувьд те өөрө хөдөлдөг, өөрө хөдөлдөг, өөрийгөө нөхөн төлждөг, нөхөн төлждөг хэрэгтэй зүйлээ гаднаас авдгүй авдаг. Тэгээ яг л ямар нэг амтнаас ялгаагүй болж байгаа хгүй. Тэгээ ирээдүйд яг энэ талаар нэг өдөр айгүй бол бөөндөр хэдэн жилийн дараа гудамжинд роботуудын тгшэрхийн төлөө тэнцсэн явж явах бас өдөр ирэх бол магадлалтай. Тэгээ маш сонирхолтой. Энэ маш сонирхолтой. Тэгээд хүн сайн нэг бас айгүй чухал юм ярьсан. Хүний биений тархлааны системээс юу гэдэг нь системээс шалхалтгүйгээр эс өөрөө биеийн дан ямар нэгэн өвчний дийлэх чадалтай болох талаар ярьж байна. Тэгэд ингэж бодохоор энэ жижиг бичил робот бол айгүй олон зүйлд ашиглагдхаар байна. Тэгэд энэ яг одоо бол зүгээр ингээд нэг жижигхэн эс гэдэг утгаараа жижигхэн одоо жижиг маш жижигхэн бит гэдэг утгаараа ярьж байгаа болохоос энэ яаж явж ер нь амьдрал яаж үүсдэх юм бэ гэдэг хүн төрөлхтний хамгийн том асуултанд хариулж баг болохоор байгаа хгүй. Тэгэ дараагийн нэг хамгийн чухал сэдвүн юу вэ гэхээр энэ бол ингээд хүмүүсийн дунд эсвэл догдлол эсвэл айдсаар одоо илэрдэг одоо роботууд гэж ярихаар л тэ зарим хүмүүс оо янзтай роботууд хүн шиг роботууд гарч ирэх нь байна гэрийнхэн хамгийн ажлаа хийлэх нь байна тэ тин тин юм хийлэх нь байна гэдэг бол зарим яа тэг хүнтэй хийлэх нь болохоор ш тэгээд амар шүү наад чинь тэгээд юу гэдэг нь тэ вирустэй бидний буцаад бидний өөдөөс дайруул яана хүн робот хоёрын нөгөө аимшигтэй нөгөө терминатор төр гардаг дан чи баг ингээд болоход ойртож байгаа юм шүү гэсэн энийг айдс байдаг. Тэгэд над бол хувьда энэ хоёрын мэдээж аль аль нь байгаа. Мэдээж бид нар ямар нэгэн зүйлээс болгоомжлохгүйгээр айхгүйгээр тэр зүйлийг маш хурдан хөгжүүлэхэд бол эрсдэл заавал дагдаг. Тэгээд би та нарын бодлыг бас сонсомоор нь юу гэж бодож чинь комментэд бичээрэй. Энэ робот ингэж хурдан хөгж. Хурдан ч юу явах те бас энэ бол мэдээж л олон жил зарцуулж байгаа. Энэ их хөгжлийг робот олгон зөв үү, буруу юу? Буруу бол яагаад, зөв бол яагаад, эрсдэл нь юу вэ те? Гоо чөлөөтэй ярилцаарай. За тэгээд өнөөдөр имжлэгүүд ийм их байна. Тэгээд хүм болгон лайк дараа битгий мартаарай. Тэгээд дараа имжлэгээр улам сонирхолтой зүйл хийх. Хичээх болно. Дараа имжлэгээр уулзлаа. Түр баяртай залуусаа.